Э зөв яцхан өдрийн дараа шоуны маань энэ одоо сизон бүлэгтэй. Бүлгийн 5 дахь эпизод эхлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн эпизод бол миний сонгосон кино. Одоо бид нар ингэж байгаа тэ нэг мэдээж хамтарч ажиллаж байгуулсан кинонууд байгаа. За тэгээ дээрэс нь яг тухайн цаг мөчтөө холбоотойгоор одоо өнгөсөн дугаар бол жишээ нь Shang-Chi and the Legend of the Ten Rings кинотой холбоотойгоор Hero-г сонгосон байх шүү дээ. За тийм байгаа. За тус нь болохоор бид тав. За ер нь бол Dadko-ны киносоо сонгосон байгаа. Dadko маань удахгүй зарим дугаараас ороод эхлэх баг. За тэгээ Баатра маань төвшөө. За манай эвлүүлэгч график артист МК би гэдэг бид тав бол нэг киносоо өөртөө сонгоод оруулсан ба. За тэр дугаараа бол өөртөө хөтлөж байгаа. Төвшөөг маань сонгосон эпизод бол одоо The Father кино юм шиг Ренц Эдер найруулдаг чинь. За тэр киноны эпизодыг бас аудиовол үзээрэй те. А тэгсэн ба. За тэгээ өнөөдөр бол миний сонгосон киноны эпизод байгаа. За өнөөдрийн киногоор бол Гермо дель Торо Мексик те. Гурван одоо Three Amigos of Me Cinema гэдэг те. А гурван Мексик гурван бүтээлч нэг алдартай гурван бүтээлч те. Нэг Гермо дель Торо найруулагч нь 2006 онд нэлтэй хийсэн Pan's Labyrinth гэж киног бол сонгосон байгаа. Тэгээд өнөөдрийн дугаар бас таалагдна гэж найдаж чинь тэгээд үзэгчтэй бас нэмээд хэлэхэд нэгдүгт үзээрэй тий. Үзэрийг зөвлөе. Бүтэн спойлертай байдаг гэдгийг бол бас та бүхэн маань мэдж байгаа. За тэгээд өнөөдрийн дугаар бол Дилэн маань ирсэн байна. За тэгээд мэдээж баатар гэжчих тий. За баатар маань ирсэн байна. Тэгээд тийшээ маань ирсэн байна мэдээж. За тэгээд өнөөдрийн дугаарыг бол Cinema Next бас ивент гэж ажиллаж байгаа. Тэгээд хамтарч ажиллаж байгаа Cinema Next кинотеатрын хамт олондоо баярлалаа. Cinema Next маань бол юу байгаа? 100% лазер синема. Тэгээ бүх танхим нь бол бүгдээрээ лазер технологиор одоо юу гэдэг вэ? Бүрэн тоноглогдсон. Тоноглогдсон. Аа яг наа өгч. Тоноглогдсон ийм кинотеатр байдаг. 16 оролт батлан хамгаалахын их сургуулийн яг орд байдаг. Ийм кинотеатр байгаа шүү. Тэгээд бас сонирхож очиж гоё кино үзцгээгээрэй гэж зөвлөмөр энэ тэгээ хамт ажиллаж байгаа Cinema Next хамт олондоо баярлалаа. За тэгээд өнөөдрийн кино маань бол Pan's Labyrinth нуршилгүйгээр эхлүүлээ. Тэгээд мэдээж шоуны маань бол эхний хэсэг энэ киног анх хизээ хаана үзчихэв? Ер нь анхны хүлээлт ч юм уу сэтгэл юу байв те тэрүүгээр эхэлдэг шүү дээ. Тэгээд өнөөдөр эдэл нар эхлэе. За. За зэрэг анх үзчихсэн гээд хүүхэд үйл санаанд орж ирж байна. Яг тийм юу Bridge to Terabithia үзчихэл яг тэр хавцаалныг таарч иж үзчихсэн юм байна. Тухайн үед л яг тэр яг агуулх нь бол амар ойлгомжтой байсан. Юу гарч байгаа амар тийм magical юмнууд нь амар тийм эвгүй санагддаг гэсэн тийм. Тэгэхээр Coraline тийм шүү дээ. Үгүй амар юм шиг мөртлөө үзэл амар яг тиймэрхүү кино шиг санагддаг гэсэн тийм. Тиймэрхүү юм төсөл хийж байна. Үзчихсэн experience гэх юм. За. За Эрдэнэ Батар миний би 2 хоног өмнө үзлээ. Анх удаа юу? Оо ye. Тэгээд та бүхэн тэгээ уулзсан залгаж байна. Nice nice. За миний хувьд бол өмнө нөгөө нэг манай телевизүүд нэг хулгайгаар кино гаргадаг байсан шүү дээ тий. Тухайн үед бол аль телевиз дээр нүлээд TV8 байлгүй нэг тий. Тий телевиз дээр тий. Нэг гарч яхад миний хальт үзчихсэн баг. Тэгээд энэ бол хүүхдийн кино байна да гэх тухайн үед нэг тийм ойлголт аваад тэгээд сая энэ контентэндөө зориулээ эргээ үтсэн чинь болвол бүр oh my god л бэлээ. Ер нь бол тэгээд яа харахгүй манай Rusty-гийн сонгох зайшгүй кино муу юм байна гэсэн ойлголтод төрсэн. Өчигдөрхөн одоо бүтнээр нь үтсэн байгаа шүү. Яа, ер нь Баатар тэгж анх удаа үтсэн гэж яг хүлээлт нь юу байсан бэ? Ер нь ойлголт мэдээж кино урлаг, кино салбартай ойрхон ажилтдаг гоо, тэгээ нэг тийм тодорхой хэмжээний ойлголт байдаг шүү дээ. Нэг юм кино үүтэй за нэг иймэрхүү юм сонсож ирсэн, ийм шанал авчихсан гэдэг ч юм уу те. Хүмүүс нэг иймэрхүү юм ярьдаг. Ямар ойлголт. За миний ойлголт бол зүгээр найруулагч л мэддэг. Цаашаа одоо бол Оскар авсан шүү. Гоо түн шүү те. Тэгээд энэ юм чи ийм кино найруулсан юм уу гэж бодод. Тэгээд испан хэл дээр ийм кино үүтэй анх удаа мэдээд. Тэгээд трейлерын л үтсэн л. Тэгээд юу амар аим шиг кино шиг аим юу вэ? Би тийм сэтгэлтэйсэн. Тэгээд за нэг аим шиг талтай кино байна гэж үтсэн чи юу гэдэг ч тийм байгаагүй. Тэгэл болов. Трейлерын жоохон нэг сонин эвлэлсэн юм уу та гэж би бодсон. Тэгэл. Яг нэг 2000-ад оны их юм уу нэг трейлерүүд чи их ер нь жоохон муу байдаг байсан шүү дээ тий. Тэгээд хамаг юм гаргач. Тий, их юм гаргадаг. Тэгээд тийм сонирхол өөрүүлэн баг. Тэгээд онс трейлер айдэн тэр байгаа. Тий, нэг дой ялдаг тайм шигтэй хоолоо яа. Хоолоо нэмэлж явдаг. Нэг войсор narrative яваад тий. Юм да тороо ингэсэн гэдэг нэг тийм шигтэй ярьдаг тий. А юм байдаг. За, миний хувьд бол яг нэг нөгөө нэг өмнөх дугааруудын нэгэн дээр нь ярьж байсан шүү дээ ингээд.
ажилгүйгүй л нөгөө айгүй олон юм хайртай кинонууд анх хийж үзсэн сондгоо яг одоо яг зорд суугаад анхнаас нь дуустал нь яг бүтэн анх үзсэн нь хийж сондгоо тийм айгүй харамсалтай нь яг тэгээд тухайд нөгөө нь яг тийм л юм шиг байна зургатаар гарч марддаг ч юм уу иймэрхүү юмнууд нь хольж нийлсээр байгаад нэг тийм үзсэн гэхдээ яг нэг зорж ихлээсэн сууж үзэж байгаагүй тэгэхээр миний санджаар бол 8 9 оны үед л анх яг нэг тийм зорж сууж үзсэн тэрнээс өмнө бол ингээ хатсан энэ тэнд тийм байсан байх гэж санаж байна тэгэд мэдээж айгүй хайртай кинонуудын нэг тэгээд өнөөдөр сонгосон та хэдээ ярилцлах сонирхолтой байх болов гэж бодож сонгосон байгаа. За тэгээд хэдүүлээ асуулт руу орох уу? Чи нөгөө асуулт орохын өмнө асуумаар байл дээ нөгөө. Чи постн дээрээ тавьсан биз дээ. Миний одоо бүх цаг үеийн хайртай кинонуудын нэг гэдэг. Яагаад онцолч вэ? Юу нөлөөлч вэ? Энийг л асуумаар байна. Гой асуулт юм байна. Тийм миний яг бүр бүх цагийн бүр ингээд хамгийн хайртай гэж нэрлдэг бол тэдний л нэг байдаг. Яг уу айгүй олон юм байна. Нэгдүгт өгдөг мэдрэмж. Тэ сэтгэл хөдлөл харамсал тэнцээ айгүй олон юм явьж байгаа тий хайр хүрх юм байна а тэрнээс гадна кино хийч нөгөө нэг ийм кино одоо бид нар мэдээж кино урлаг тайртай хүмүүс за баатаргийн хувьд ч юм уу төшөөгийн хувьд бол кино урлаг одоо продакшн яг бүр бодит хийц рүү бол илүү төгч байгаа хүмүүс тий тэр бид нар ямар нэг байдлаар хичнээн олон зуун ч юм уу багдуу зарим хүмүүс хэдэн мянган кино үзсэн юм ч цөөн хэдэг кино яг нөлөөсөн байдэн шүү дээ яг кино урлагт яг нэг дурлахад тий тэр кинонд яг миний хувьд бол энэ кино мажик байхгүй яг нэг үйл явдлаасаа гадна хийцэн өөрөө тэр production design нь тэр хувцснууд нь тэр production design гэдэг нь бол орчин тойрон тий design тэгээ хувцснууд нь тэгээ тэр costume design тий тэр Doug Jones жүжигчин хувирсан хоёр том дүр байгаа ямар амар гаралтай тэгээ дээрэс нь өгж байгаа мэдрэмж нь зохиол нь тэр хөндж байгаа сэдвүүд нь байгаа энэ чинь хоёр дахь дайны үе цан зэрэг хоёр дахь дайн болж байгаа Испани толгой Испани иргэний одоо дөнгөж одоо дууссаны дараахан франкогийн одоо засаглал гэх юм да одоо дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр ийм бүхний ямар байх авсан дээр зүүн одоо дөнгөж өсөн насндаа хүрж байгаа 12 3-та тийм жоохон хүүхдийн төсөөлөл тэр хүүхдийн хувьд тэр иргэн тойронд нээж нь болж байгаа бүхэн яаж нөлөөлж ийн гэдгийг одоо төсөөлөл гэдэг харуулж байгаа. Тэрний талаар удахгүй хэлэлцээс ярих бах. Гэхдээ ер нь бол тэр бүхэн ингээ бүгд нийлээд гэх юм одоо. Миний хувьд бол бүр ингээд яг ялч хариу. Тэгээ би нөгөө нэг юу ячлаа. Яг энэ асуулт нь хариулъя гэсэн чинь шууд яг төгсгөл нь хилдэг юм аа гэж ярьсан. Гэтэл ер нь бол тийм миний хувьд л тийм байна шүү дээ. За за за. За тэгээд хэдүүлээ шууд суглаа руугаа оръё. Асуулт суглаадаг руугаа оръё. За тэгээд энэ ч одоо ойлгодог болчиход байгаа шүү дээ. За одоо бол мэддэг байлаа заа, тийм. За асуулт суглаа. Хүмүүс нэг ийм юм хэлээд байл шүү. Танаа нэвтрүүлгийг үзчихээд кино үзүүл илүү амттай болоод ийн гэдэг юм шиг би хувийн зөвлөгөөг явуулчихсан би тэгээрэй гэж хэлнэ яг мэдээж өөртөөхөө шоуны тэ юу мүүвэ бодох юм бол тийм мэдээж тэгэхгүй байна гэхдээ яг үний хэлэхэд үдчихэд үзүүл илүү үнцэнтэй яг тэгэхэр киног спойлертэй ямар нэг яриа сонсцоод үзнэ гэдэг бол ер нь тийм юм яг мэдээл одоо киног үзэхдээ бол ямар нэг мэдээлэл аль болох байгаа авч яг мэдрэх ёстойгоор нь өөрийн гэсэн өнцгөрөө мэдэрчээд дараа хүмүүсийн үнэл одоо үзэл бодолч юм үнцгээд сонсвол илүү үнцэлтэй байна. Тэгээ нөгөө бидний ярьсан юмыг баттатгаж ингээд нөгөө бидний ярьсанаар гайд болгож үзсэн чинь тэр киног илүү гоё амттай үзэж юм. Тийм 2-3 үнэтэй таарсан. Тэр хүмүүс зөвлөхөд бол үзчээд дараа нь шоу үзэл илүү бас тийм киног ер нь аль болох мэдгүй л үзэх нь илүү гоё шүү. Мэдгүй гэдэг нь мэдээллийн хувьд биш. Тийм үү. Алууд зохиолын хувьд ч тийм. За тэгэл. За 15. 15. За ямар нэг дүр жоохон илүү санагдсан нөхцөл байсан оо гэж. Жоохон илүү санагдсан гэдэг нь ямар вэ? За яг хоо ер нь байсан байгаагүй нь ялгаа багч юм уу тийм эсвэл магадгүй хасаал байггүй гэдэг юм. Тийм хэрэгцээгүй ер нь шаардлага болсон илүүдсэн тийм. Яа, fans labyrinth ч гэдэг. Яа хэрэгцээгүй гэхээс өөр нэг юм жоохон нэмэт хүчтэйсэн гэсэн юм бодлоо байсан. Аа. Юу юм кино нэг тэгээ яг нь нэг сайн. Бас өгч нэр аим бас гэсэн. Тэдний бас нэг яг тэр сөөрөн нэг одоо community-гэн бас нэг жоохон харуулж өгөөл гэсэн нэг яаж тэр шиг ингээд ойрхон холоос ингээд ажиглаж хараад байгаа. Тэдний яаж судлаа та тэр айдгийн бас жоохон гэсэн. Зя хэрэгцээгүй бол чи тэдний ч байхгүй тэр. Болчих юм тийм. Зя би тэгээ сугалчий. Чинээс нар зүг тавьж байгаа мэт ч юмс нар зүг авч байгаа бодог тань ч байна. Тийм. Камер жоох юм шинэ очихгүй. Энэ раст тэгээ тийм. Харин зурглаж бүгдтэй орж ирдэ. Аа ингэч. Тэр тийм ярьж байгаа нэг тийм өтөөгөө хөдөлгчгүй үзсэн ч болдгоо тэгээ нэг ингээр. Хоёр нэг духан тарихдаг гэдэг юм байна. За минийхээ 7 дахь асуулт юм байна. Дуртай дугаар байна. Энэ кино дөрөвдөд чинь ямар нэг талаар адил төстэй дүр байсан уу? Адил тал нь юу байсан бэ гэж чинь. За өстой мэдгүй юм байна. Бараг үгүй байна.
хэцүү л яг нөө цөөхөн чухал дөрүүдтэй адилхан гэдэг хэцүү. А гэхдээ яг яг эсэг гэж хэл дүр ийж болж байна. Ахмад Видал. А гэхдээ тэр нэг тийм амар би эсэг дүр би сайн өнгөж байгаа даа биш. Ямар утгаар вэ гэхээр Видал ингээд детал болгонд очил бүгдлөө гэдэгтэй маш зэгцтэй. Бүх юм нь контролд те. Минут секунд болгонд зэгцтэй хацуурлаг те. Бүх юм тийм би тэгж чаддгүй. Тий. Тэгэл тэр бол яг миний эсрэг тийм байна. За. Зээ. Миний тийм л шүү. Утлаа төслөөс уучдаг. Тий, утлаа төсөөс нөө цагаан янзлаа л да. 12. За 12 дугаар асуулт. 12 дугаар асуулт бол за энэ ч гэсэн сонирхолтой асуулт байна. Энэндээ таарна гэж бодож байна. Энэ кинотой ижил төстэй уран бүтээл байдаг бай. Өөр юм ч юм байна. За жүжиг зохиол, ном, кино, комик гэдэг манга юу гэдэг юу ч үйлч болох юм байна. Ижил төстэй. Аа за киногийн санал болгох дээр юм болов гэж бодож байна. За мэжикл одоо тэр нэг ич хэдийн байгаа талаараа бол одоо нөгөө нэг Нарни, Harry Potter гэдэгтэй жоохон төстэй юм болов гэж би хувьдаа бодоод байна. Яагаад гэхээр тэр нөгөө нэг ингээд нөө ямаа хөлт мөлт эдэргээ те гэж харагдаад байна те. Аа тэгээд дайны сэдвээ юу эдрийг ингээд хүндсэн гэх юм бол зөндөл кинонууд байгаа шүү дээ те. Яг тэр талаас нь л холмоч хэлээ дөө. Надад бол төстэй гэхээр яг нөгөө бидний яг яриад өнгөрсөн Coraline яг бодож байгаа байхгүй. Яг тийм би. Эцэг нь яг энэ дөр бол яг мэдээж аав нь байхгүй болсон. Гэхдээ одоо орлуулсан бол тоогдохгүй гэсэн утгаар те аав. Агуулга талаас. Тэгээ ээж нь бол яг мэдээж арай өөрөнгөцлөг. Гэхдээ л ерөнхийдөө юу гэдэг нь харьцуулах юм бол нөгөө эцэг их нэг хараа хяналт баг байгаад байдаг те. Өөрөө нөгөө magical юм руу анхаарлаа хандуулж цухтааж байгаа гэсэн. Би яг үзэж байгаад яг чамтай адилхан сэтгэл төрсөн байхгүй. Тэр нь юу гараад төрсөн бэхээр Coraline шиг ямар ч юмс айдгүй шаруу гэсэн яг тийм үнэтэй байж болчихсон. Тийм тийм. Төстэй байна гэж бодож байсан. Юу, Bridge to the Bridge юм шүү дээ. Тийм, тийм бас яг тийм байгаа шүү дээ. Bridge to the Bridge аюу хөөрхөн гол юм даа. За. Сайн багтраа. Ингээл I'm a coach болгоё. За, өнөөдөр бол дөрвөлээ сууж байгаа учраас 2-2 раунд явна. 20 гэсэн аа. Тийм. За. За, ямар хэсэг гол дүрийн эсвэл эсрэг дүрийн дүр үзүүлэлтийг хамгийн сайн харуулсан бэ гэж ямар зүйл? Оо, юу ерөөс Ахмад Видал амар талхицсан. Тэр нэг харж байгаа харс ширээн дээр нөгөө хүмүүсийг тагнаж штэ. Ямар сайн жүжиглэж байна гэж харсан. Одоо ч зарим хүмүүс хараад за энэ хотлаа яг тийм сэтгэлд төр. Тэндэр л огт тийм мэрэгэлсэн сэтгэлд өрөөгөө. Манерийн тэр нөгөө гэлха байгаа тэр дүр нь одоо бод амьдрал дээр тийм хүн ч юм уугүй ч юм мэдэхгүй л дээ. Гэтэ тэр детал болгон дээр гарч байгаа нь зүгээр нэг тэр чойжн дээр анхаарал attention өгөл тээ. Оо ямар сайн гаргаж ирнэ гэсэн. Тэгэл болов. Тэгвэл яг Капитан Видал аль сцен хамгийн гоё одоо дүрийг нь гэсэн. Яг нэг сцен. О, би тэр хэлчихэ. Зүгээр тэр хүүхэн одоо нөө нэг тусалдаг нэг зарц гэж тааш. Туслах тийм. Туслах хүүхэн байгаа шүү дээ. Босгосон тас гэдэг. Босгоны тал туслаад байдаг. Тэр хүүхнийг дууж авчирал нэг арх хундгалж өгөөл. Ман нэрийг зүгээр яах нь байдлын ажиглаж байгаа хүмүүс. Тэр үеийн жижигхэн л хараад. Ой энэ ямар гоё гарч ин нүдний тоглолт нэгэд би харчих заяахгүй. Тэр нөө мэдсэн байгаа шүү дээ. Чи зүгээр суул та ингээ арх мэх хөвч юм. Тэгээ тандж байгаа шүү дээ. Тэгэл нэг ширийн цаас харж байгаа. Тэр сгэл бүр санаас гарахгүй. Хамгийн дод үлдсэн зүгтлээ. Нүдэрээ толд ийдсэн аахгүй тэр. Ингээл ажиглал. Тэ мөрдөгчг. Тэр амар таалагдсан. Надаас нэг тийм бас нэг ажиглалцсан юм надад амар хаанс ландад аж амттай юм санагдсан. Яг гоо ланд болохоо нэг хүний яриа биеийн хилмэлэг амар ажиглалтай шүү дээ. Тэр дэйтал. Манай хүмүүс бол зөвхөн хүний юу ажиглалтай хөдөлгөөн гэдэг юм. Одоо юм биш объект объектив юм аа. Тэр үү гэж байна гэсэн. За, дараагийн асуулт. Хоёр дахь. Аз. Хоёр раунд асуунаа өнөөдөр. Дөрөвдөө сууж байгаа учраас. Мерсес. 22 дахь асуулт. За, кино үзэж байхад төрсөн хамгийн хүчтэй сэтгэл хөдлөл яг ямар сэтгэлтэй холбоотой байсан, ямар сэтгэл хөдлөл сэтгэл хөдлөл байсан байна. Миний сэтгэл хөдлөсөн гэвэл заа, ярих нь бол тэрээс хэсэгд бол танд ярьсан төрөйг тэгэхээр тийм амар тийм тийм догдолсон айд төрүүлсэн хэсэг гэвэл үүсэн тэ нэг доош хөнгөлөр урддаг. Тэ нэг нэг мангас гэж. Тий. Тэр хэсэгт нэг тийм нэг тийм бүгдтэй нэг гинэн зангаар тийм хэсэг байдаг. Хөрхөн жоо муу хаалт хэсэг. Яг юм аавд гарчих гад байдаг. Тэгсэн чинь нэг ширээнэр нэг амар гоё юм тиймд байгаад байдаг. Тэрийг харчаад бас нэг хөөгд болохоор л тэр чинь идэгч байгаа шүү дээ. Тэр хэсэг бас нэг тийм гинэн байдал нь амар хөрхөн жоо тийм. Бас хэцүү жоо алгатай ч бас нэг. Аюултай парент болох нь шүү дээ. Зэ. Капитан Видалрах уу парент бол. Зэ 24 гэж байна. Зэ. А киноны талаар ойлгохгүй зүйл байсан уу? Тэр байсан. Яг
Энд дээр би яг зүгээр сэтгүү хүн л гэж бодож байна л да. Яг ойлгохгүй гэж бол биш, ойлгохгүй бол биш. Зүгээр найруулагч шаналтай шийдэл байгаа. Юу вэ гэхээр хэдүүлээс яг ярианы хэсэг дээр ярина гэж бодсон. Энд асуулт нь очиж байна. Витал ингээд нэг төсөлт хийний хөөж байгаа шүү дээ. Корлан хийчих шүү дээ. Офелия хөөж аа. Офелия хөөж хагаад тийш нөө юм тариулсан шүү дээ. Ууцсан, тариулсан жоохон. Манруулж байгаа нойрны юм ингээд ууцсан. Тэ ингээд манарж байгаа. Тэ ингээд анх Офелияг харчаад ингээд нүдэн ингээд дахиад хардсан шүү дээ. Тэрэн дээр айгүй сонирхолтой байна. Нэгэн дээр нь болохоор яг нөгөө Офелия хинтээ савдагтай ярьж байгааг харуулахгүйгээр Видалыг л дан харуулж байгаа. Тэ Видал эрэнгүүд харснаа амар гайхан готой нүдэн ингээд харсан чинь Офелия ганцаараа зогсож ярьжээд. Тэгээ тэрэн дээр зүгээр яг ойлгохгүй гэхээсээ илүү найруулагчийн хувьд энэ яг юу бол гэдэг санаалтах үзэгч. Найруулагч бол альбаар өргөцсөн байна. Яг ер нь Офелиагийн болоод байгаа үйл явдал байгаа шүү дээ. Нэг тийм одоо magical үйл явдал тэ тэр нөгөө нэг fairy ирдэг дагна гэх юм уу? Дагна гэдэг үү? Fairy tale юу одоо? Fairy чи юу гэдэг үлээ дагна гэдэг санаатай. Дагна ирдэг. За тэгэл тэр нөгөө савдаг байна аав нь хаа magical ертөнц тэр бүхэн яг үнэхээр жинхэнэ жинхэнэ үү эсвэл зүгээр хүүхдийн бүх юм төсөөлөл escape те энэ бүхнээс зовлон эрийн тойрондоос зутах юм байна уу гэдэг нь асуулт ч те энэ киноны те тодорхой хариулдаггүй те тэр нэг тийм альбаар учруултал их хэсэг нэг миний харж байгаагаар бол витал харсан юм шиг санагдаад байгаа байхгүй тэгэд нэг жихнээсээ нэг савдгийг харцсан те нэг өөрөө нэг манарцсан байгаалгаар тийм юу харч байгаа гэдэг ингээ харсан чинь өөдг нь яг хуу мэдээж ингээ харагдах усгүй харагдах болж байгаа гэдэг ч юм Тэр бас зүгээр яг ойлгоогүй гэхээс илүү учир бүтээлэг сонирхолтой. Яг нь би тэрийг уушаад асуучих. Та хэдэд ямар санагдсан? Яг энэ Офелиг болоод байгаа юм бүгд жинхэнэ үү? Тэ төгсгөлдөө ингээд мань хүн аав дээрээ тэ одоо хаан айдсанд гүрэн дээрээ одоо magical гэн юм дээр очиж байгаа fairy mary энэ бүхэн. Яг жинхэнэ үү эсвэл зүгээр л хүүхдийн бүх юм төсөөлөн? Юу яг үзэж байгаа хэвчэд бол ялцчихгүй тийм 100% fictional биш юм биш юм шиг санагдсан тийм ба. Юу зарим юмнууд нь ялцчихгүй тийм болцсон юм шиг санагдсан. Яг тэгэхээр тэр нэг орондоор нэг сүү тэгээд үндсийг юм тавьсан. Тэр нь бас жинхэнэ байсан. Тэгээд Офелич нэг тийм хоосон ном омтой. Тэгээд тэр нэг өөрөөр гарт нь байгаасан. Яг гоо тэднэр нь бол байгаа. Гэхдээ бол нөлөөлөд байгаа юм шигтэй magic. Тэгээд нөлөөлөд байгаа. Тэрийг нь бол мэдээж хүүхд төсөөлөөр өөрөө үлгэр бүтээгээд хийж яж бол болно. Гэхдээ гол нь нөлөө нь чиглэнэ үү гэдэг. Надад бол жинхэнэ санагдсан. Зарим хэсгүүд нь. Надад бол яг жинхэнэ санагдсан гэж хэлж чадахгүй нэ. Яг тэгэхээр одоо нэг их кинод ч юм уу цохолтэр ингээл хүн бурхан болохын өмнө ингээл оо би хавдэр өч нэг гой тийм heaven mark юм бодолтэй тэгэл нүд энж байгаа шүү дээ тийм их үзэгдэл их байдаг шүү яг тэр хэсэг төгсөлтөнд тийм их ус хайдаад байгаа байхгүй миний үед шүү дээ тэр хүртэлх юм тэгээд ямар санаа юу гэж бодож байна а тэр хүүхдийн доторх ертөнц юм шиг л над төсөөлөгдсөн анхны сэтгэл бол тийм ер нь бол тийм шүү дээ тэгээд хамгийн гол нь энэ ч нөгөө зохиолч тэр нөгөө найруулагчийн шийдлэнч тэр хүүхдийн ертөнц бодит байгаа байдлыг ингээ зэрэгцээ ингээ харуулж байгаа нь үзэж байгаа бид нь те энийг нэг та нар ингээ нэг зэрэгцүүлээд нэг хараад үзээч эчээс нэг юм ойлгооч гэсэн маш том шийдлийг өгөөд байгаа юм болов тий тэр нь бол тийм л дээ зүгээр би яг канон дотроо энэ юм жигнэ үгүй а гэхдээ зүгээр яг тэр нөгөө тэр одоо ертөнцтэй одоо тэр нөгөө ахмадын одоо тэр ингээл одоо зохион байгуулалал ингээ базаад байгаа ертөнцид бол энэ бол болоогүй гэж би хувьтай харсан. Тий. Тэгээд нөгөө нэг яг хамгийн том эргэлзээ төрүүлж байгаа. За нэгдүгээр Витал тэнд чинь ингээд нүдэ ингээ гайхаа хийж байгаа. А тэгээд тэрний дараа төгсгөл дээр нь болохоор нөгөө модны доороос одоо юу мэлхийг байхгүй болоо. Тэгээд тэр мод нь ургаад эхэлсэн байгаа сте. Тий. Тэгээд ургаад эхэлсэн айгүй олон жил өгцөн байсан хар моддыг ургаад эхэлсэн. Тэгээ ингээ яг цэгцэг нахиалаад нөгөө Офелиягийн байсан те юу нь бол одоо хүмүүс мэдэхгүй ч гэсэн зөв газараа олж харах юм бол байсныг нь хүмүүс мэднэ гэдээ яг ингээ нэгцсэн ургаад дуусна шүү дээ. Тэгэхээр тэр бас яг уу тэрийг бодит байсан гэж яг боломжтой. Боломжтой. За асуулт. За миний хэлж те. За нэг номер. Нэг номер аа. За ганцаараа үзүүл гоё юу? Олоолаа үзүүл гоё юу гэж. Гэхдээ ганцаараа үзэхэд бол дайггүй. А харин нэг нөгөө дүүнертэйгээ ч юм уу те хүүхдүүдтэй үзвэл илүү гоё юм шиг надад санагдсан. Тэ. Олоолаа үзэх тохиолдол. Тэ. Одоо нэг ингээ бөөнүүлээ найзуудаас гэхээс илүү те. Өсвөр насны хэрэгтэй. За. Тийм байгаад байна. За энэ киног хүн санал болгол юуг нь заавал дуртах вэ? Санал болгол уу? Тий. За би одоо бодож байгаа. Надад одоо санал болгох хүн отолгож байгаа хүн л да. Нэг 13 дөрөвтөө хөтөл. Танаа хөт ч юм уу? Ахын дүүзэрээ. Тэн дээр гоё ямаа болтал гэж үл гэж хэлээ. Ямаа хөл. Тэгэж санал болгох юм уу?
одоо толгойн юм орж ирчихлээ. Буус нь ямаа болтлээ. Аа би хэлээ одоо орсон. Яг бодчихсон нэр сайн ороод ирчихлээ. Тэр нь болохоор маш гоё тийм practical effectтэй шүү гэж хэлээ. CGI орсон. Гэтэ practical effect нь илүү сайн орсон. За тэгвэл энэ удаа жоохон өөрөөр эхлэе гэж бодож байна. Ярээний хэсгээр тэр нь л шилжиж шүү дээ. Аа гиснес хамтарч ажиллаж байгаа байгууллагаа баярлалаа. Аа тийм Cinemanext хамт олонд баярлалаа. Тэгээд юун дээр хэлэхэд яг хөө ингэж хэлээд негатив юмнаас эхлэе гэж үчин. Зөв байга бол. Ер нь бол ихэвчлэн эрэг зүйлээ ярьж эхэлдэгтэй таалагдсан. За, таалагдаагүй эсвэл сул гэж бодсон, тэ? Эсвэл хасагдах гэж бодсон хэсэг. За, ер нь ямар нэг негатив зүйлүүд нь юу байна вэ? За, хин ч хэлж болчих шин, тэ? За, би зүгээр товчхон хэлчихье. Зүгээр нөө сая үдсэн 2021 онд үдсэн учраас тэр нэг жоох үйл явдлуудын нөхшөө нэг жоон хурцтмал, тэ? Тэр дайны хүнд байгаа юм өшөө нэг жоохон гэдэг хүчтэйхүү үзүүлсэн бол гэсэн нэг сэтгэл төрсөн. А гэхдээ эн чинь бол бас гараад хөөх олон жил болчлоо шүү дээ. 15 жил болчлоо. Тий. Тухайн үедээ үтсэн бол яг л нөгөө жор хужины тааруулсан байх байсан байх болов уу гэж бодчихсон. За. За та хоёрын хувьд оо би бол нэг олон юм боддог нэг тийм илүүч хасаадах юм бол байхгүй кино үзсэн. Зүгээр ганц л юм сэтгэл буусан. Зүг үзэж явах. Тэрний үгээр жоохон ингэдэг нэг катын арай нэг жоохон шахаг кат хийчихсэн гэсэн. Иргүүлээд ирээ. Жохон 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 гэдэг. Араа жохон хурдлуулаа темпий те. Тийм. Жохон динамик болчихсон. Тим үзэл энэ дэр нэг ихчүүл яасан гэсэн. Зүгээр над тийм буужсэн үзэж байгаа юм. За дэл нь бол цөтоо тийм муу сайн гэсэн юм байхгүй би чинь. Гэл дөрөв шүмжлэн цаашаа. Тэгээ яг хаа зүгээр тийм илүү зүр илүү байгаасаа гэж зүгээр тийм илүү хүсэж байгаа юм юу гэхээр энэ яг энэ кино юу болох юм? Юу болох юм сонирхолтой юм гэсэн. Одоо тийм опера ч юм уу, дөөр ч юм уу, эсвэл тийм балет ч юм уу. Тийм тайзны, тайзны жүжиг бол амар гоё. Тийм их үзэгдэл музик бол тийм. Тэгээ нөгөө practical costumes тийм үү, тайзны дизайн тийм. Тайзны жүжиг бол ер нь амар гоё. Тэгээ сүлд юу яасан? Pan's Labyrinth Guillermo del Toro тэгээд өөр нэг хүнтэй хамтраад за би тэрийг нь тайд ярьж хараад харчих. Юу ажиллагсан? Novel одоо зурн цохол болгож, ном болгож хэвлэж бас тархсан. Тэгээ тэр нь сайн аюу гоё. Уншвал яг нэг киног нь үзсэн болохоор төсөөлөл яг дүрслэлийг нь төсөөл чинь. Тэгээ уншихаар бас аюу гоё тийм цохол болсон байлээ. Тэгээ тэндэр ч нэг илүү дэлгэцтэй болсон байна. Тийм илүү дэлгэцтэй яг дөрүүд нь юу бодож байгаа процесс мэдээж кинон дээр дэлгэцэн битэлээр гаргах боломжгүй олон дэлгэцийг мэдээж ном цохолоор гаргаж байгаа. Тэгээ тийм болохоор Pan's Labyrinth гэдэг цохол юм бас уншвал аюу гоё. А гэж бодсон. За тэгвэл та хэдэд сөрөгчл байгаа надад яг сөрөгч юм уу болохгүйсэн зүйл гэж хэлэх юм бол баалаг. Тэгэд айгу одоо нөгөө нэг төшөгийн хэсэн дээр нэмэт хэлэхэд бол яг мэдээж 21 онд үзэнгүүт зарим нэг шижээ юм хоцрогцсан. А тэгээд дээрэс нь эн чинь нөгөө найруулагч маань өөрөө студент хөрөнгө оруулалт хийхдээ бол заавал англи хэлээр хийн те фэнтези кино уран зохиолтой одоо уран зөгнөлт кино бас нэлээд өртгөөр бүтсэн. А тэгээд тийм учраас англиар хийх юм бол хүмүүс илүү хүрнэ тий олон улсад илүү анхаарал татна гэсэн дээр бол Гэрмө талтур өөрөө ер нь нэлээд зүтгэсээр байгаад яг ер нь испанаар л хийнэ тий яг энэ бол тэгж мэдрэмжээр нэг хэвчтэй гэдгээр яасан. А тэгээ тэрэн дээр яг би яг тэр дөрөд нэг нөгөө хөрөнгө оруулалт нь байгаад хөрөөгөө зарим нэг байгаа яалтчгүй зарим нэг одоо тэр CGI ч юм уу тий одоо нөгөө нэг мэлхий за тэгээ тэр нөгөө юуны CGI нөгөө fairy тий яг тэр бол ялч уусаа гэхдээ тэрийг одоо нэг шүүмжлэх нь хайш 2006 онд хийсэн дээрээс нь холливуудад хийгээгүй тийм тэр жилдээ бол хангалттайсэн тэгэхээр тэрийг бол одоо юу гэдэг 21 он тэрийг дахиж үтсчээд шүүмжлэхэд бол утгагүй байна. Яг би зүгээр яг уу дурдж болох юм да тийм надаар ингээ бууд болох юм бол дурдж болох юм л гэж байгаа. Түүнээс ер нь бол нэг тийм суул яг уу байж болохоор исэн нэмж болохоор исэн зүйлх юм бол жоохон хьюмор нэмж болох юм болоо гэж бодсон. Хүмүүс яг бүр ингээд татаж энийх нь ашиг. Гэхдээ нэг тийм мэдээж хүүхдийн адал явдал байгаа учраас яг мэдээж иргэн төрн хүнд нөхцөл байдалтай. Ээжийнх нь эрүүл мэндийн байдал, капитан Видал за тэгээд фэнт маш хүнд нөхцөл байдалтай, маш дарк ойлгож байгаа. Гэхдээ яг байж болох байсан юм да гэж бол бодсон. Гэхдээ магадгүй байсан бол надад илүү баг таалагддаг байсан юм билүү. Тэгэхээр би basically амар урт юм яриад байгаа нь хэлэхэд байгаа юм таалагддаг юм байхгүй л гэхэд байгаа. За тэгвэл таалагдсан зүйл рүү орё те. За. За дахиад би явчих уу. За тэгээд онцлог зүйл өөрөө шууд дуртай авчих те. Яг хит би нэг ийм л ямиг бас нөгөө үзэгчдээсээ бас хүсэх гээд байна л да. Би нөгөө хитрхийн мэрэгжлийн талаас ингээд хүмүүст ярихаар ингээд зарим нь миний яриаг нэг ойлгохгүй те нэг ийм шал хөндлийн юм яриад байгаа юм шиг одоо хүмүүст ойлгодоод ах шиг байлаа. Одоо жишээ дүрээр дүрийг танилцуулна, дүр өөрөө өөрийгөө танилцуулна гэдэргээд ингээд те. Тэгэхээр энэ кинон дээр яг тэр нь яг юу хэлээд байгаа вэ гэхээр энэ кинон дээр маш тодорхой гардаг. Одоо жишээ нь хамгийн эхний одоо сценүүд дээр ээж нь те охинд ахмадтай уулзсангуудаа мэдлээрээ тэр их сайн хүн тэр дүрээр дүрийг танилцуулж байгаа. Гэхдээ ахмадтай бид нар
бид нар ч уулзаагүй байгаа үзэж байгаа. А нөгөө охин ч уулзаагүй байгаа. Тэгээд ээжийн хийснээр бол аа сайн хүн юм байна да гэдэг бодол ингээ охинд ч төрөөд үзэгчдэд төрчихөж байгаа. Гэтэл дараагийн балан шууд залгахад Ахмад шууд деталаас хэлж байгаа байхгүй. Цагаа ингээл тедэн минут хоцорлоо гэхээр нөгөө нэг ингээ сайн хүн гэдэг ингээ үзүүлэлт нь ингээл эргэлцэхэд хүргээл те. За дараа нь ингээ тэр ингээ яваанда ингээ зөрчилдөж байгаа юмнууд нь үнэхээр сайн хүн байсноо гэдэг юм ийм одоо найруулагчийн шийдлэр ингээ зөндөө юмнуудаар ингээ харуулад тэгээ тэр хоёр ингээ зурж гинөө гэдэг энэ өөрөө нөгөө дүрээр дүрийг танилцуулж дүр өөрөө өөрийгөө яаж танилцуулж байгаа гэдэг одоо киноны элементүүд энэчнээс гарч ирж байгаа шүү. Хоёрт хамгийн их таалагдсан юм нь юу вэ гэхээр тэр нөгөө ширээн дээр ингээ бүгдээрээ суугаад ингээ оройн зоог барьдаг хэсэг дээр охин ирчлээгээд ээж босоо явхад тэнд байгаа ирчүүд нь бүгд босоод хүн одоо эмэгтэй хүнийг гаргаж өгч байгаа. Тэгээ бүгд босоосоо илүү Видалийг дагаж басч байгаа шүү дээ. Видал босонгууд Видалийг дагаж басч байгаа. Тэгэхээр эн чинь өөрөө ингээд нөгөө эмэгтэй хүнийг ямар гоё хүндэлдэг те а ингээд юу яас тэр нь ингээд тэр бүх байдлыг хэдий тэр хүн муу хүн ч гэсэн бас эмэгтэйчүүд ингэж хүндэлдэг шүү. Муу хүн хизээч одоо муугаараа төрдгөө ямар нэгэн нөлөөллөөр муу хүн болдог гэдэг ямиг тэргээр ингээд айгүй сайн шийдлэр харуулсан юм болов уу гэж хөвдөө харсан. Байгаа шүү. Тийм сайн төвшиг энэ нэмэлтлэхэд яг хүндэлж байгаа юм тийм. Тэгэхээр нөгөө талаараа ямар ч хамаагүй оргоор хүүхдийг авах гэж байгаа юм. Тийм хамгийн зөв юм тийм яриад. Чиг өөдөө үйлдэл үг итэр нь ингээ баян ингээ нөө зөрүүлээд байгааг л чи найруулагч амар том юм яваад байгаа юм. За надад таалагдсан юм бол зураг авалт амар гоё таалагдсан. Яс ихэр одоо ингээ ихэнх кинон дэр ингээ стил ингээ нэг одоо хөл дээр тавьчих зураг авалт гэдэг. Юу болохоор одоо нэг планаас нөгөө план руу шилжилт нь ямар гоё юм бэ гэж харсан. Зүгээр ингээл тойрол баган тойрсно дараагийн кадр жүжиг бокс нь. Тэгээд зурглаачийн харсан чи бас ингээл нэр нь адилхан төгөрүүлээ л да. Овгон ч илүү. Адилхан нэг Испани нөхөр байх шиг байсан. Найруулагчтай адилхан нэртэй нэг овгон ч. Гэтэ ахтуун юм болоо гэж зүггүй юм билээ л дээ. Яг юу нэ одоо нөгөө нэг өөрсдийнх нь нэр нь адилхан Гермо юм байна. Овгон бол Наваро, Гермо Наваро. Тий. Одоо нөгөө Батэрдэнд идэрэгдэг чинь нэг тиймэрхүү монголчууд. Зураг авалт үнэхээр гоё таалагдсан. Тэгээд яг 30 минутын баримтд кино үед юм биш нэ чинь. Энийг хэрхэн хийсэн тэргээ. Тэрийг үзсэн чинь ямар их ажиллагаатай хийцсэн би тэр аймаг. Тэгээд бас эн чинь тэгээд ашигтай ажилласан кино үлээ шүү. Бас 2-3 нуулаад тийм. Тэгээд нөгөө дараа нь стриминг ч юм уу Blu-ray, DVD-гээр бас ер нь давгүй мөнгө авсан. Тэгээд энэ юу юм бэ? Герман Аваро гэж зурглаач нь энэ киноор Pan's Labyrinth киноор Oscar авсан юм. Шилдэг зурглаач. Nice. Тэгээд ингээд шилжилтүүд 8 таалагд. Тэрийг болохоор одоо ингээд хэцүү ажилбар гэж ярьдаг. Зурглаач тундаа тий. Нэг хөдөлгөнгүүд ингээд Rust ингээд авгүй л ам хөлдөрлөлт авчихсан. Тэгсэн ингээд шилжижсэн ингээд яа ч амруу шилжилттэй цохолтгоо уу хөвдөж айгүй чанга асуудал байхгүй. Тэрийг бол үнэхээр гоё гаргаж гисэн хэцсэн. За дэлний үед. Миний үед юусан? За баяр таад ер нь ярьслаад яг нь юу туслах дөрөвдөө оролцсон амар гоё юмсан. Яг тэр их ингээд аль нэг юм тийм дутуу өрчөөгөөгүй. Бүгдийнх нь сториг ингээд аюугаа багцалж харуулсан жишээ. Тэр нэг юмч байсан. Тэгээд Mercedes Endeavour. Тэгээд тэр нэг босгочтын яг нь амар харуулаг үзсэн тэрийн толгойл гэжтэй. Mercedes толгойд хайрцагтай холбоогоноос амар гоё лайнуудаар харуулсан. Тэр мөр оролцог бол маш сайн амж байсан байна. Тий. Надаа бол аюу олон юм байгаа. Тэр дундаас яг дөрүүдийн юугаа аюу гойсон санагцсан. Яг одоо яг энэ үйл явдлууд дээр ямар одоо юутай байгаа вэ? Тэ рисктэй байгаа вэ? Тэ хийж байгаа. Ялангуяа Mercedes тэ. Тэ доктор Ferrero тэр хоёрын хийж байгаа үед цаана байгаа асуудал тэ энэ ч ойрхон байгаа. Энэ бүхэн ямар амар рисктэй вэ? Дээрээс нь цаана ямар үн цэнтэй байгаа вэ гэдэг харуулсан. Одоо ч юм чи ганцхан сцен гарч байгаа ч гэсэн ялагдчихсан шүү дээ. Тэ босгочтой дайнд бол ялагдаа Франкогийн режим ихэлсэн байгаа. Гэхдээ тэд нар их орныхоо төлөө, эрчлөөнийхөө төлөө тэмцээр л байгаа тэ хэвчээ. Ялах ямар ч нөхцөлгүй байхгүй. Ер нь бол. Гэхдээ хамаахгүй амиа тавьж байгаа. Шууд утгаараа тэ. Тэ тэрнээс ингээд доктор Ferrero бол яг хуу арай жоохоо да аим хакер буруу муухай болчиход байна л да. Бас л мондөг зөрөлтөн. Гэхдээ нэг тийм одоо юу гэх юм яг тулаанч юм шиг байхгүй. Тэ амиа тэрний төлөө өгөхийг хүсэхгүй байгаа тэ. Хитэгэр их робот жоочсон. Тэд нөгөө хийж чаш нөгөө хэддээ ингээд зугатаа бол яасан бэ? Хил ингээд гараад тэ хил таваад яваал яасан бэ? Тэгээ бодол Франц руу ч юм уу Португал руу зугатааж байгаа. Яг хуу ер нь бол бодол Франц руу л тэ. Ингээд Стал яасан бэ гэсэн чинь нөө Педро нь хэлж байгаа шүү дээ. Үгүй би бол амиа үгүй дээ. Эний төлөө их орныхоо төлөө би л надад сонголт байхгүй гэсэн. Ийм их юм байна ярихгүй. Гэхдээ ерөөсөө ганц хэлж байгаа юм л тэр ойлголт нь. Надад сонголт байхгүй. А тэгээд дараа нь тэнцээ ингээл эмч нөгөө ирээл хүн амт ингээл эм тараал ингээл юу болж Мерседес тэр хоёр ингээл ингээд тэнцээ ингээд нэг арай жоохон настаан тэнцээ ингээл хөлн гимтдс тэ. Тэнцээ ингээд хөлөө тайруулах оруулчих. Тэгээд нэгдүгээр тэр цаг үеийн эмчилгээний ямар амирлээ тэ. А тэгмэт дээрээс нь тэнцээ ингээл тэр хүн тэр хүн болон тэр хэд ямар амар их золиостой ямар их үн цэнээр ямар их өртгөөр одоо ингэжтэй энэ бүхний хийж байгаа гэдэг нь тэнд чинь харуулж байгаа. Тэгээд яг нэг юм дотор
агуу дотор яаж яах нь ухтцсан тий. Тэгэл тэн чи ингээд хөлрүүгээ байжсан. За түр юм чи байж байгаа гэхдээ нэг хөлрүү гарчал цаа цаа гэл тий. Тэр хэсэг мэсгүүд бүр ингээд тийм яг мэдээж гол том юмнууд энэ ариулгаа. Гэхдээ яг тийм жижиг детал юм үнэхээр гоё. Тэгэл тэр нөгөө Mercedes ингээд сандраал айгуу тухгүй байталтай ингээд нөгөө ногоогоо шижчихтэй ингээд хитрхээ олон юм гэрчсэн. Нөгөө нөгөө наа чин хитрчлээ шүү дээ гэл тий. Тийм их жижиг юмнууд нь хүртлээ айгуу гоёсэн. За тэгвэл тэр үржлүүлээд ер нь дөрүүдийн хөгжүүл тэр үсэн ямар дур хамгийн их таалагдав? Миний үдээс Mercedes бол амар таалагдсан. Тэгээд бас тэр нөгөө юу? Mercedes-тэй холбоотой нэг хэсэг дээр нэг тус жижиг гинц тусгад орж ирсэн. Тэр юу юм бэ? Нөгөө нэг барьцаалагддаг босогч. Тэр босогч тэр ингээд эхлээд Mercedes нөгөө дүүн байх хэвлүү гэж эхлээд айж очиж байгаа. Тэгээд нэг хальт хаалгын завсар харцаа тавьширч байгаа тийм. За биш юм байна. Тэгтээ яг тэр амар муу хаалга галтай тийм. Яг нэг босогч нь гэсэн баригдсан. Тэгтээ дүүн биш болохоор тийм ч бас жаахан сэтгэл нь онгойж байгаа шиг хэлж байгаа. Тэнгүүд тэндээс хойш яг тэр дөрлөө илүү киноны агуулга орж ирж байгаа юм яа гэх юм. Амар юу юмд очиж байгаа шүү дээ. Тэгээд баригдсан гацаараа тэгээд юу болох бол сайдтай байгаа даа. Яаж яах дээр үү. Тэгээд тэр нөхцөл байдал бол амар ус. Тайдэн. Бич таалагдсан дүр хэлсэн л дээ. Тэр хувийн характер талаас нь биш, юу гэнэсэн гэж үжигт талаас нь л ахмуудын дүр бол ямар зү юм бэ нэ л гэж бодсон тэр. Нүдний тоглолт амар надад таалагдсан. Паваа заагаал зогсоол. Тэр л гоо сайдсан. Надд бол нөх хонгил руу ороход тэр ширээний цаан сууж идэг тэр өстө үнэхээр сэтгэл зүрхэнд шууд анх үзэл нэг үсэнд шууд хонгочч үлдэхэр дүр. Тэр зураач ажил, костюм дизайн яам. Тэгээд хамгийн гоё сэтгэл нь тэр нөгөө сэтгэж байгаа нүд нь алганд нь байгаад ингэж. Тэр баргийн кино болгон дээр ингэж байдгүй элемент шүү тий. Тэр дүр надад эсвэл одоо тэр дүр л юм да тий. Надад үнэхээр сэтгэлд хонгочсон. Яг юуны хувьд одоо Doug Jones жүжигч юм бол яг хүмүүс Doug Jones гэж мэдхгүй байхгүй зэрэг энэ хараад ч мэдхгүй байхгүй. Гэхдээ Doug Jones хувьд бол одоо кино урлагт бас орос хувийн өвөрөд гайхалтай тий. Маш олон ийм сонирхолтой хачирхалтай дүрүүдийг дандаа ингэж биеэрээ тоглож тоглодог юм. Одоо өөрийнх нь биений хэлбэрч гэсэн иргүн хүн. Сонирхолтой тий. Тэр чинь өндөр дурхаа өндөр тий. Жохон бүх төр юм. Тий. Сонирхолтой урамтай ч тий. Нөгөө нэг юуны одоо практикал хэлбэр нь гэх юм уу? Andy Serkis. Andy Serkis бол яг motion capture одоо ямар мундаг үйл хэрэг шүү дээ. Тэгэхэд бол Doug Jones яг Andy Serkis яг нөгөө practical costume-д ордог хэлбэр нь. Тэгээ энэ хоёр бол одоо кино урлагт бас одоо юм гахалтай хувь юм байна. Тэгээ жүжигчний яриг сонсчих байна. Яг 2006 онд би одоо 20 жил нурлах яг ийм юм хийж байна. Тэгэд биеийн тамирыг хичээлхээс өөр арга үүдгүй. Яг бол олон цагаар энэ нэг хувцч нэг л чиг тайлахгүй шүү дээ. Үзэгдэлтэй хайрлаа тий. Мөнгө юм. Тэгэр энэ хувцтай олон цаг байх юм бол бас л ихээс өөр аргагүй амар хүнд нөхцөлтэй гэдэг гэж лээ. Тэгэл өөр хэлснээр ямар ойлгох байхгүй эндээс чи ингээд тоон юм хатгаад хатгаад тухтаа суухгүй шүү дээ гэвэл амар гоё өргөлттэй ярьж ил өөр. Өөр а ирэх гэж бодсон ямар нэг талууд байгаа юм кинонд мэдээч сөрөг зүйл бол айгүй баг сонсогдлоо тэгвэл өөр талууд байгаа. За сөрөг зүйл гэхэд зүгээр ганц хоёр нэг л юм хэлмэр санагдлаа. Тэр нь болохоор тэр нөгөө босгочт байна надад нөгөө тэнд дотор нөгөө хүмүүсээ барьж өгөхөөр тэр пенсилгээ шилээ ойлгохтой нууцчихгүй яасан. Тэр хаалганы жоо. Ямар бүтлгүй ил гэж өдөө сонгоочихгүй яасан. Тэгээ бүх юмөр хоёр мөр барьад өгöd байгаа юм байна. Яг кино зохиол. Тэгтээ ойлгохтойгон шиг босгоч байчаач гэж хэлмээр санагдсан. Яг нөгөө юм бүтлээ алдсан босгоч нар байх юм даа. Деталтай яг нэг тийм өрсөлдөх хэмжээний мундаг хүн тэнд байхгүй гэдэг харагдаж байна. Яг медалийг бол баг хүн тэнд байхгүй байхгүй даа. Яг тэр талаас. Тэгээ надад бас дурдмаар санагддаг нэг юм бол Хавьер Наврете гэж одоо хөгжмийн зохиолч Скорен хөгжим үнэхээр гахалтай. Одоо яг миний яг нөгөө нэг цаг ингэж яриад байхдаа адилхан яг ингэж сэтэлд хамгийн их оногшсон, хамгийн их ингэж толгойд бодогдчихэйдэг. Одоо ингэж айн энэ тэнд хаяа сонсоход те зориулаад ч юм уу сонсож шууд юм киноны авсан мэдрэмж сценүүд шууд ингэж төржээдэг. Тэгэхээр гахалтай хөгжимтэй гэж би хэлмээр байгаа байхгүй юу? Хавьер Наврете гэж. Тэгээ нөхөр найруулагч энэ найруулагчтай Дельтаротын нэлээ кинон дэр Окуу гоё юм маш тохон кино. Devil's Backbone, The Devil's Backbone тэгээд Pan's Labyrinth гэсэн хоёр кинонд л хамтарч ажилласан яг. Юу нэр төгсөв. Тэр сүулт яасан дэр чи ороогүй лөө. Ороог ороо. Тэр Shark тань нэг загсан үн тий. Shape of Water. Тэгээд Aquas биш. Тэгээд Shape of Water дээр Alexander Desplat гэсэн. Аа. Тэр чинь Oscar авчихсан. Alexander Desplat. Ажилласан байгаа. Тэгэхэд юуны хувьд бол Pan's Labyrinth-ийн хувьд бол 6 Oscar-д нэр дэвсэн байдгийн байна. Шилдэг оригинал зохиол. А шилдэг галдаад хэлдэрх кино тухай бол гадаад хэлдэрч одоо л олон уусан ингэж яддаг уусан. А тэгэд art direction, art direction-ыг бол тухай art direction гэдэг үсэн. Одоо бол post, одоо post production design гэдэг руу чиглүүлдэг болсон байна. За тэгэд шилдэг зураглаач, шилдэг make up мэдээч те. А тэгэд original score буюу хөгжим. За тэгээ энэ дээрээс бол гурван төрөлд нь Oscar авсан юм байна. За тэр нь бол art direction, зураглаач буюу тэгээ зураглаач те дээрээс нь make up дөрвөр хувраг алдах юм байна те. За энэ дөр бол одоо яаж хийх юм гэдэг таарах те. Маргаан.
Аа тэр гахалтай. За тэгвэл энэ дээрээс явах хэлтэ ингээл та одоо хэдүүлээс hero гэрсэн те одоо юу гэрлээ? Аа Pan's Labyrinth гэрлээ мэдээж англи хэлтэй биш хоёр кино сонгож яллаа. Тэгвэл та хэдийн хувьд одоо англи хэлтэй биш ягаад тэгэхээр гадаад Монголоос өөр орны кинод ихэнх нь мэдээж англи дээр үзсэн баах. Аа англи хэлтэй биш кинонууд дундаас энэ одоо хэр өндөр сэтгэл хөдлөлтэйсэн бэ те? Аа ямар кинонууд та одоо хэний хэмжээнд дурддаг вэ гэдэг чинь? Англи хэлтэй биш кинонуудаас шүү дээ. Тэгэхээр англи хэр мэдээж олон даа сумчтай очих шүү дээ. Нэг тийм хамгийн анхны тийм magical мэдрэмж өгчсэн болохоор нэлээд дээгүүр. Аа. Ер нь та хэдийн үед яг тэгвэл хэрвээ бодогдохгүй байвал та яг ранглахад мэдээж шинээр үзсэн очих шүү байвал аа ер нь ямар кинонууд байдаг вэ тэгвэл энэ төрөлтөндтэй англи хэл дээр биш одоо дээгүүр нь ордог. Ёстой тоглоход юм орчих. Жохон бодвол орж ирэх л одоо юм орж ирэхгүй. Яг энэ төрлийн гэдэг маань нөө хилний л юм их хэлдэг байгаа юм. Тэгэхээр англи дээр биш кинонууд дундаа л гэж байгаа. Заавал одоо мэдээж уран зөгнөлт болол биш шүү дээ. Тийм. За тэр орон дор. За тэмүүл нэг уран сайхны юу өдрөөсөө хамаарад нөгөө нэг өө нөгөө лууда лаад нөгөө юуны Пошин найруулагчийн кинонууд өгдөө шүү дээ. За Паул Павлик. А тий тэрний сүйд хийсэн кинонууд нэг тэмхүү өнгө айс уур амьсгал нэг тэрнэрхүүл юм уу классик талтай. Над зүгээр дүр одоо ботход тэгж орж ирээд шүү. За за тэгвэл юуны хувьд бол иймэрхүү байна. Ривю хийхэд бол иймэрхүү. Тэгээ ер нь ярих юм сэдв зөөхөн багш байна. За би бол яриад байвал яриад байх гэдэг. Тэгээ намайг одоо ихэрлээ гэдэг. За тэгвэл эцсийн юу руу гарах гэдэг хөө. Эцсийн сэтгэлээс. Тэгээд оноогоо гэдэг. Эцсийн. За эцсийн сэтгэлийг бол одоо хүмүүстээ төрөн хийсэн шиг энэ одоо тийм амар тийм эпик тийм синематик өгсөн кино, тийм мэдрэмж өгсөн кино. Тэгээд амар тийм мэд шидийн тэгээд бас тийм заавал үзэх хэрэгтэй кинонуудын нэг ялангуяа би өөрөө ганцаар үзэх илүү зорно нэг илүү мэдрэхийн тулд илүү ганцаараа тэр яг ертөнцид тэр би ямхын тулд тиймэрхүү сэтгэлтэй л энэ тэгээд бас үзэж байгаад яалч нэг тийм үлгэрийн ном уншиж байгаа юм шиг байт юм аа тэгээд яг тиймэрхүү төстэй за оноо 10 10 би өөрөө дандаа 10 гэдэг юм за батагт За ингээд та бүхэндээ хацагдчихлаа тийм. Юу надад ингэ санагдсан хамгийн гой санагдсан юу гэхээр зарим кинон өөр ямар нэгэн кино үзчихлээд ингэж боддог. Оо энэ чинь тэрнтэй төстэй ч юм уу? Оо тэр киноны хэсэгтээ адил төстэй ч юм уу гэж бодсон байдаг байхгүй. Тэгэхээр энэ киноноос яа тийм юм ерөөс нэгч гарч ирэв. Гарч ирэхгүй байна. Тэгээд би найруулагч ихний яриаг зүгээр докюментарийг үзсэн чинь бид нар ингээд өөр юмтай давтахгүй тулд энэ одоо энэ дөрүүдийн одоо юу гэдэг тийм арт дизайн тэр бүр маш их ажилласан. Тийм учраас шинэлэг байх болно гэж үзэнтэй. Тэр нь ч гэсэн яг надад боосон. Тэр нь хамгийн таалагдсан. Өөр ингээд санаа авсан биш гэсэн нэгч бодолд орж ирэв учраас амар гойлсон. Гоё референс бол байсан тийм нэг төгсгэлд нь нөгөө улаан хөөрхөн готалтай байдаг мессеж боос тийм. Оо яа тийм. Тэр бол байгаах. Тэр бол тэт яг нэг авсан биш референс шүү дээ тийм. Тийм. Тэр юун дээр бол найруулагч юутэйг маш их тулж ажилласан гэж л одно хувцсны дизайны тэр эхлээд юуг нь гаргаад тавьж хувцс ихээс өмнө тийм баримтлал ингэж гаргаж байгаа шүү дээ тийм пост продакшн тэрэн дээр нь бүр наатаа тэр өөр юмтай адилхан хэвэ гэж бүр тэгчихсэн гэж хэлчихсэн ялч юу юник буюу одоо татдаг шүү тийм өөр адилхан шүү заоноо 9 за аман 9 гэж байгаа юм байна за шүгөт за ер нь бол нэг үдцэн байхад бол гимгүү тэр тусмаа одоо кино урлаг дуртай тий кино урлагийг шимтэн сонирхдаг уссуудын хувьд бол энэ бол зайшгүй үзэх ёстой бүтээлүүдийн нэг а гэхдээ үдсний дараа одоо хид дээр ирэмблэгдэх нь бол одоо тухайн хүний л өөрийнх нь асуудал да гэхдээ зайшгүй нөө үзээд үхэх ёстой кинонуудын нэгт бол энэ кино зайшгүй орно тэгээ баатрагийн хилдэг бол яг үнэ ерөөсөө Юурээс энэ нэг төстэй юм а гэсэн юм бол түүч гарч ирэхгүй байгаад байгаа шүү. Тэгээ тэр талаас нь харах юм бол энэ гоё. Тэгээ би бол 8 оноо хүсэлтэй байна. За 8 оноо өгж байгаа юм байна. За тэгээд би бас бодож тайлаа. Юу яасан бол ингээд боломж нь байсан бол Pan's Labyrinth кино театрт л үзсэн бол ямар гоё юм байсан. Амьдлаар мэдээж театрт үзэж байгаагүй бидэрт Монголд боломж л гарч байгаа. Яг тухайн үед нь гарч ирсэн газар нь үзсэн хүмүүс байвал мэдээж гоё их. Гэхдээ бидэрт бол боломж байгаа. Тэгээд яаж ч болж байна. Тийм театрт гэсэн юм. Тэгэхээр гоё байлаа гэж бодож лалаа. Гиснээс өнөөдрийн дугаар дээр хамтарч ажиллаж дэмжиж ажиллаж байгаа Cinemanex-тэй хамт олон баярлалаа. Тэгээд Cinemanex-тэй хувьд бол 700 хүний багтаамжтай 7 танхимтай байгаа нийт 700 хүний багтаамжтай. 7 танхимтай байгаа. За тэгээд
А бүх танхим лезер дэлгэцтэй, лезер тондонглолттой. Бүрэн тондонглолт. Бүрэн тондонглогдсон. А ийм кинотеатрга тэгээд юу маань бол Cinemaxт нь бол 16 дугаар хороол буюу одоо Батлан малхи их сургууль яг урд байл тэгээд. Яа би бол нэг яг дөнгөж нэгдэд удаах нь очиж үзчихсэн л та. Таад очиж үзсэн юм. Нэг ч үзээгүй. Татнас жаагаад. Тийм үү. Тэгвэл би бол очиж үзчихсэн дөнгөж нэгдэд 40 бүр яг бүтэн ашиглалтанд ороог байсан. Ер нь бол тэний ганц дэлгүүр нь ашиглалтанд орсон тэгээд. Яг уу кинотеатр гэдэг нь Cinemaxт бол одоо юу гэдэг ганц дотроо театртай байрлал бол биш. Бүтэн юм гол шиг. Ярина тотом хийх үе юм агүй ихтэй гой үйлчлэх газруудтай кофе шоптай кофе шоп намайг гой номын төлөвтэй давхар тий агүй гой хоёр төвчлүүдтэй тий тэгээд ер нь бол ингээд нэг очиод хийх юм агүй ихтэй гой хоолны газрууд зөндөө ингээд опшн бол агүй ихтэй хийх юм тий театр нь агүй гой ийм театр байгаа тий тэнцээ бүхтэн тэнхмээр нь орж ингээд танилцаж үзчихсэн гэхдээ энэ бол бүр юм штэ өнгөрсөн жилийн бараг 100 мөн баха ер нь тэр нэг яг нэг цаар тахал махлах гэдэг яг нэг буцаад хаагдчихсан тий байгаа тий одоо бол мэдээж ажиллаж байгаа ийм байгаа шүү. Тэгээ Cinemaxтэй хамт олонд баярлалаа. За тэгээ миний сэтгэлдлийн хувьд бол хэлэхэд би ер нь ихэлт бол хийсэн. Тэгээ миний бүх цагийн хамгийн хайртай киноны нэг хамгийн юу гэмдэ. Одоо Bitter Sweet гэдэг нэг тийм гой сайхан нэг нийлүүлсэн мэдрэмж өгч дуусгадаг кино л да. Ер нь бол Ophelia насурж байгаа ямар харамсалтай байлээ. Тэгээ тэр Mercedes яг нөгөө нэг аяа аялал тэгээ нөгөө бүү хэлэн гэх юм уу да. Тэгээ бүү хэлээд явуулж байгаа гэх юм уу. Эцсийн замд нь явуулж байгаа. Тэгэл ингээл үйл ажиллаж ямар амар харамсалтай. Тэр дайны зүгээр тэр дайн донд тэр хүү жоохон хүүхэд л өртчихөж байгаа байхгүй юу? Юу нэр юм болов те. А ямар харамсалтайгаар өртчихэв. А тэгээд тэгсэн мөртлөө тэр хүүхдийн хувьд ингээд нөгөө нэг аав дээр одоо дараха магикл те. А ичдийн орондоо очиад нөгөө аав дээр очиад ингээл энийг тэрийгэ төсөөлөөд инээд нь шүү дээ. Хамгийн сүүлд амьсгаа гараах юм нүдэн дээр ингээд инээмсэл тодроод насурдаг те. Тэгээд тэр нь ингээд юу гэдэг юм тэр бүхний жигэн гэж бодсон мал тэр хүүхд одоо юунд очиж байгаа байх ёстой газар л байгаа те тэр ичдийн оронд очиж байгаа. Тэгээ бодох юм бол бас гоё юм шиг ад шал. Тэгээд тэр бас нэг гоё юм одоо миний бас яг хоо юунд донд гарч ирсэнгүй сэр ярины сэтгүүд донд гарч ирсэнгүй зүйл нь миний бас амьдралдаа үтсэн киноны хамгийн шилдэг гэх юм уу да эсрэг дөрүүдийн нэг Капитан Видал бол ер нь Видал шиг хэмжээний эсвэл тэр яг түрүүний Гронел Хансланда байж болох юм тийм гихмит нэг цог хитэн дээр мэдээж байгаа. Гэхдээ юу болвол Капитан Видал бол миний мэдх ер нь хамгийн мундаг битсэн, хамгийн мундаг жүжигсэн, хамгийн аймаар тийм хамгийн айдас үрмээр, хамгийн зэвүүн, хамгийн уур үрмээр, хамгийн үзэн ядмаар тийм зэвүүн эсрэг дөр бол байж чадсан юм хүүтэн тийм хүн гэхэд хэцүү юм байлаар мух хүүтэн дөр тийм ийм бол байж чадсан. Тэгээд төгсгөл нь гоё. Видалыг бол ингээд тийм миний хүү тэгэж хэлсэн чинь юу байхгүй тийм чиний нэрийг ч олж болохгүй. Тэгэл олон юм ярих гээд шууд бат тийм дуусгаж байгаа. Тэрэн ч гэсэн юм нэг тийм сэтгэл кайфтай тийм. Мэдээж нөгөө эсрэг төрийг одоо тэрэг одоо юу гэдэг нь хариугаа хүртэнч гэх юм уу да шангаа хүртэн гэхэд бид нар мэдээж үзэгч хүмүүс нэг тийм мэдрэмж авдаг шүү дээ тийм. Тэр мэдрэмж нь гоё байсан гэх юм уу да тийм. Гэж бодож чинь тэгэд ер нь бол ярина гэж бодсон бүх зүйлээ ярьлаа тийм. Гермо дель Торо найруулагч бол миний бүх цагийн хамгийн хайртай найруулагч шүү дээ. Нэг тийм мань хүний уран бүтээл бол миний нөгөө нэг кино урлагт яг ингэж хайртай болгосон кино урлагийг бүр ингэж шүтэж бүр ингэж тийм үнхээр бүр ингэж deep орж ингэж одоо бүх зүйлд нь анхаарал хандуулж хайрлж мэдрэмж авдаг гэсэн кинонд нэг бол Pan's Labyrinth болдог бол 10-аас илүү өгдөг байл шүү дээ. Жинхэнэ Pan's Labyrinth дээр 10-аас илүү бол өх байлаа. Тэгээ миний хувьд бол ийм байна. За тэгээд хідүүлээ. Хувааж болох юм бол 925 гэсэн оноо бол гарах юм байна. За сүүлд 925 та нэг кино Crawl-ын 925 байсан санагдаад байна. Тэгээ амирч байсан 925 гэсэн оноо бол гарч байгаа юм байна. За дараагийнхаа хэсэг рүү оръё. Ер нь төгсгөл хэсэг тэ. За энэ дээр бол кино санал болгодог байгаа. За энэ дээр хідүүлээ гой уран зөгнөлт кино санал болгоё. За мэдээж том байж болно, жижиг хэмжээнд ч болж болно. Fantasy төрөл. Мэдээж анимашн ч гэж болно шүү дээ. Анимеч гэж болно тэ. За уран зөгнөлт төрөл. Ямар бүтээл санал болгох вэ? Юу амар гоё. Эсвэл Disney live action-асны Pitch Dragon амар үү? Pitch Dragon. Pitch Dragon. Тийм. Тийм. Pitch Dragon. За Pitch Dragon-ы талаар товчхон танилцуул. Тэр нэг юутай бас нэг тийм жоо magical төрлийн кино. Тэгээ нэг юутай хүүхэд байгаад байгаа бас нэг амар тийм adventure тийм хүүхэд байдаг. Тэгж жаад нэг тийм санаандгүй явж байгаа лут бол чинь яад яад үлээтэй амар амбалтараа ирдэг байна. Тэгээд цуслан жилүүд нэг тийм газар. Тэгээд тэгж жаад амар тийм луу шиг юмтай голцдаг тийм. Тэгээд тэндээс яг адл явдал нүрэндик бас тийм хүүхдийн тийм фэнтези ертөнцөөр аялласан тийм. Тэгээд тэр чинь бол өмнө нь байна. Дисней байсан анимашн шиг байсан. Одоо ремик, одоо нэг орчууд ремикүүд хийгээд бас бүгдээр ингэж тэрний одоо сайн хийдэг хэрэгтэй. Сайн. Тэгээд тийм ерөөсөө тийм ерөөс нэг тийм
жоон чи чимээг өнгөрцсөн хийдэх юм. Тийм, ер нь нилэн мартагдчихсан шүү дээ. Одоо Jungle Book-ыг бол хүмүүс анийн мэдж байгаа. Lion King, Beauty and the Beast бүгдийг мэдж байгаа. Тэгэхэд Pitch Dragon бол нэг тийм жоохон мартагдаад өнгөрцсөн тийм. Cinderella бас мартагдсан. Ер нь бас айгүй гоё. Тийм шүү дээ. Тийм. За. За, би нэг Аз талтай л санал болгоё да. Та бүгд л үзсэн баг. Тэгээд дахиад үзэх гоё хэл та. Howl's Moving Castle-ыг санал болгож байна. За, Howl's Moving Castle-ыг мэдгүй хүмүүс товчхон таньж байгаа. Hayao Miyazaki-гийн уран бүтээл та. Тийм. Ghibli Studio-ийн гоё уран бүтээл. Үзэрэй л гэж наан нь одоо би олон юм бэрэд яах вэ гэвэл. Зүгээр л үзэхгүй баг мэдгүй хүн хаврах. За, Баатар итгээд үзээ л гэж. Цагийг ч өрөхгүй. За, би бол бас ганц хайртай киногол таар санал болгоё. Matrix-ийг санал болгомаар байна. Гэтэ нөгөө 99 оны хөлбөр зүгээр төрөө нөгөө Rusty энэ кинон дээр хилээдэн штэ ингээд миний амьдралд те кино урлаг таартай болгох одоо тэр юунд бол маш их үнэтэй хов нэмэр оруулсан кино гэж хэлээд зүгээр би бас яг адилхан яг энэ фэнтези энэ сайфа ийм төрөлд одоо ингээд бүр ингээд шунах ваа би чи ямар гоё юм бэ гэсэн юм те Matrix бол амар хүчтэй нөлөөсөн. Тэгэхээр бол тэр киног санал болгомаар байна. Одоо ч ингээд дахиад үзсэн яа тэр мэдрэмж нь ингээд байгаад идэх. Одоо энэ жилийн 12 сарын 22-нд тийм 12 сарын 22-нд юу байгаа? Matrix 4 тийм Matrix Resurrections гэдэг нь тийм. Хүчтэй гэдэг бүр нөө юугаас юу нь гарсан бэ? Сайтар нь одоо бобл шигтэй тийм сайтар нь орж үзсэн үү? Үзээгүй. Сайтар нь орхом сонголт өгөн. Нөгөө хоёр плэс орхом. Тэгмээ тэрнээсээ хамаарад янз бүрийн клип гарч ирж байна. Ер нь л айгүй гоё сайт байгаа шүү. Нөгөө би тэрнээс гоё бодож жив. Нэгэнт ярьсан дээр товч ярьсан. Нөгөө сошиал медиа хөгжснөөс хойш одоо 2010 оноос хойш юм байна тийм. Дэлхийн нэг төр хөгжснөөс хойш нөгөө киноны маркетинг шал өөр болсон шүү дээ. Тэгээ нөгөө нэг гоё сайт гэж юм байхаа болсон. Тэрнээс өмнө таад санаж байгаа бол нөгөө киноны маркетингийн маш том хэсэг вебсайт нь байдаг. Айгүй гоё графиктэй ч юм уу, гоё видеотэй, гоё айкон татаж болдог тийм. Скринсейвер даунлоод хийдэг ч юм уу. Эсвэл нэг юм гоё стори моритэй тийм. Энэ төр юм гоё юм айгүй их байдаг шин сайт тийм. Тэр нэлээд мартагдаад дуудаж байгаа. Аа хор болсон тийм. Тэрийг бол нэг тийм гоё сэргээсэн юм шиг санагдаж. Тэрийг комбэк хийж байгаа шүү дээ. Бас юу яг тиймэрхүү сайт санал болгож Java Wiki-ийн сайт амар гоё. Тийм. Java Wiki-ийн сайт орж үзээрэй тань. Амар гоё. Nice. За, John Wick-ийн сайтыг орж үзээ. За, миний хувьд санах кино болох кино бол 2012 онд гарсан ер нь нэлээд жижиг киногаа Neil Jordan гэдээ бас 96 онд гарсан Michael Collins-ийн киногоор Venice's Алтан Арслан гэдэг нөгөө бүр хамгийн том шиг хэлийг хүртчихсэн. Ийм мондөг найруулагч уран бүтээл 2012 онд гарсан Byzantium гэх киноо. За, энэ Byzantium болохоор энэ одоо бол Oscar хэд хэдэн удаа нэрдэв чинь. Ер нь эрдэн Meryl Streep гэж ярьдаг шүү дээ. Saoirse Ronan гол дүрдэн тогсон. Тэгээ туслах дүрдэн энэ Sam Riley, тэгээд ээжийнхэн дүрд Gemma Arterton хоёр тогсон. Ер нь энэ нэлээд давгууж үүштэй бүрэлдэхүүн тийм жижигхэн кино. За, энэ бол вампирууд гэдэг тухай. Тэгээд энэ сонирхолтой нь болохоор энэ Gemma Arterton, Saoirse Ronan хоёрын дүр болохоор хувилаа вампир ээж өгөө. Хойло вампир болсон мэдээж хөвшөхгүй тэг яг тэгээ гаццсан тэг хэдэн 100 жил ингээд олон газар ингээд явж survive хийж амьдарч байгаа ээж өхөн хоёр вампирийн тухай юм драма кино энэ бол тийм том акшн мэт юм биш яг юм драма киногоо нилээн хүнд ерөн гэж хэлж бол бас болно ягаад тэр яг тийм нөхцөлд хүмүүст юу тохиолдох вэ тэг амьдрал нь ямар байх вэ гэх мэтэг ингээд сэдвүүдийн хүнцэн гой драма кино 2012 онд Бизант юм байна. Бас сонирхороо гэж хэлмээр байна. Та ихсэн бас. Тэр үү гэж сонсож байгаа бол бас үзэрэг зурмаар санал болгомоор байна. За, энэ үрээд үзрийн дараа шоуны маань хоёрдох бүлгийн тавдах дугаар өндөрлж байна. Өнөөдрийн дугаараар Pan's Labyrinth бүтээлийн талаар болол ярьлаа. Тэгээд нөгөө Pan гэдэг нь болохоор нөгөө юу яг Испани нэрн дээр бол уул нь өөр байдаг тийм. El Labyrinth del Fauno гэдэг нөгөө нэг юуны Faun гэдэг нь одоо юу штэ. Савтгтээ савдгийн одоо нөгөө манайгаар төрдөг байшин те. А гэсэн утгатай байгаа. За, тэгээд Pan's Labyrinth киног үзсэн байх гэж найдаж байна. А шоуг мань үзсэн гэж найдаж байна. Энэ үртэй хурж байгаа юм чи үзсэн хүмүүс л энэ үрж байгаа л гэдэг. А таалагдсан гэж найдаж байна. Тэгээд дараагийн дугаараараа уулзцай өнөөдрийн дугаараар таалагдсан гэж найдаж байна. Киногоо үзцгээгээр. За, тэгээд өнөөдрийн дугаар дээр ирсэн мэдээж Дэлэндэ баярлалаа. Instagram дээр дагаараа ангу дугаар зураас 9 гэдэг дагаараа Баатра өнөөдрийн дугаар дээр мэдээж ирсэн баярлалаа. SCC Баатар те. Тэгвэл яг тийм. Баатар гэлээ. Дагаараа за тэгээд төшөө маань бол төшөө дагуулж позитив мөнгөлс гэж Instagram дээр байгаа. Дагаараа намайг Rusty Ryan 7 гэдээ байгаа дагаараа. Өнөөдрийн дугаараар event төгсчээр ажилласан хамтарч ажилласан Serumenix-тэй хамт олондоо баярлалаа. Та бүхэн маань Serumenix-т 100% лезер яг бүрэн танд. Энэ юу гээд юусоо дэлл нэлдэг. Бүрэн танд зэвсгэлсэн. Кино театраар бол үйлчлүүлээрээ тэг ер нь бол бутан мош шиг юм байгаа дараа шүү. Тэгээд үйлчлүүлээрээ тэгээд дараагийн дугаарын киногоо дуртачаад дуусгая тий. За, дараагийн кино дурдах кино бол 2019 онд гарсан солонгосын өмнөд солонгосын уран бүтээл Ash Ball гэж киногоо маш сонирхолтой киноо тэрний талаар бас сонирхолтой яриа өрнө гэхдээ итгэлтэй байна. Тэгээд дараагийн дугаар уулзсаа байна. За, баярлалаа.
Хаашаа дуусах юм бэ? Хаашаа нарах юм бэ? За, энэ зөв дээр нь шаарч. За, баярлалаа. За. За.